Наж үйлдвэрийн 4-р хувьсгалын энэ 90 үед чинь бол хүний ур чадвар жил тутам 30% алддаг. Ур чадвараа нөгөө банк алддаг гэдэг нь банк өгчүүлж явах хэрэгтэй гэсэн ийм хэрэгцээ шаардлага өнөөдөр бий болчлоо тийм. Бусад улс орнуудтай нэгэн зэрэгцээ өгчих улсын хувьд бол бид нэр насан туршийн боловсролын тогтолцоог бол бид нар зайлшгүйгээр одоо ингэж уян хатан тэгтээ бүгд гаднаас суулна гэсэн үг шүү дээ тийм. Яг Монгол хүний онцлог тохирсон энэ ур чадваруудыг суулгасан ур чадвар цорилсан одоо энэ боловсролын тогтолцоо ур чадвар цорилсан насан туршийн боловсролын тогтолцоог бид нар бий болгох хэрэгтэй байна гэсэн харц. Тэгээд яг манай засгийн газрын бас нэг бодиттой хийж эхлүүлж байгаа ажил бол хуучин бол нөгөө мэрэгжлийн боловсрол техникийн боловсрол бол хөдөлмөрийн яамд байсан. Агуунаас бол энэ боловсролын яамд байсан тогтолцоо шүү дээ. Бодлогын алдааг бид нар засаж одоо мэрэгжлийн болон техникийн боловсрол боловсролынхаа яамд ирснээр сургууль өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, мэрэгжлийн боловсрол, дээд боловсрол тэгээд энэ бүх боловсролын түвшин нь өөрөө суурин насан туршийн боловсролын тогтолцоон дээр одоо суурилдаг. Энэ боловсролын тогтолцоог бид нар тогтолцооныхаа алдаа гажуудлыг засаж чана гэсэн үг байхгүй юу? Одоо энэ алдаагаа засчлаа. Тэгээд одоо энэ машин ажиллуулах хэрэгтэй. Тэгээд энэ машин ажиллуулахад одоо зөв нөгөө бүх мотор одоо бүх эд анги нь маш сайн ажилтдаг юм ур чадвартай боловсролын системийг бид нар бий болгох гэдэг гэсэн үг шүү дээ. Тийм учраас одоо энэ улсын хурал дээр өргөн барьсан байгаа манай засгийн газрын өргөн барьсан байгаа энэ боловсролын багц хуулийн шинжилч нь өөрөө яг энэ Монгол хүнийг нөгөө яг хувь хүний хөгжил тийм ээ гэр бүлийн амьдралын баталгаа улс орны хөгжлийн суурь болгосон. А тэгээ насан туршийн боловсролын тогтолцоон дээр суурилсан ийм боловсролын тогтолцоог бий болгох гэж зорж байгаа л ажиллалтаа.